2014 оны ихэр Сэрэлион улснаа Эбола тахал дэлгэрсэн тэр цагаас хойш энэ улсад вакцин жуулт бараг зогсоод байна. Тодорхойлбол Улаанбурхан, Саху, Чичрэг зэрэг өвчнүүдээс үржилсэн сэргийлэх вакцинд хамрагдалт 20% буурсныг нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сангийн тайлан төрсэн байна. Сэрэлион улсын нийслэл Фритаун хотны амьдардаг Дебра Энтони 4 өдөртэй хүүдээ сүрийгээ сэргийлэх вакцин хэлэхээр харийн амьлэгт ирээд байгаа юм. Гэхдээ түүний хэлж байгаагаар эмнэлгээс Эболагийн халдвар авахаас эмээсэндээ зарим найздар нь хүүхдийнхээ вакциныг хэлэхгүй байгааг нь. Эболагаас болоод зарим эцэг эхчүүд эмнэлэгт ирж хүүхдийнхээ вакциныг хэлэхээс айж байгаа. Гэхдээ сувилагч нар хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө заавал вакциныг нь хэлхээ гэж зөвлөж байгаа учраас бид товлын дагуу вакциныг нь хэлгэж байгаа. Бид бас эргэн тойрныхоо найз нартай ч бас хүүхдүүдийнхээ вакциныг заавал хэлэхээрэй гэж уриалж захиж байгаа. Эбола тахлаас үүдэд үрдчлэн сэргийлэх тарилга хийдэг зарим нэг эмнэлгүүд үүдээ барьсан түүнээс гадна эрүүл мэндийн ажилтнууд ч эбологийн халдвар авахаас эмээж ажиллаа орхиод байгаа юм. Тиймээс үйл ажиллагаа явуулж байгаа цөөн хэдэн эмнэлгүүд хүний хүлд дарагдаад байна. Жорж Брукийн эмнэлэг Канг Хармоны эрүүл мэндийн төв хаагц учраас манай эмнэлэг хөл гიშгэх зайгүй их хүнтэй болсон. Эбола дэлгэрэхээс өмнө Сэрэлион улснаа дархлаажуулалт маш амжилттай явагдаж байсан бөгөөд айл өрхүүдийн 90% нь хүүхдээ товлолын вакцинд нь тогтмол хамруулдаг байжээ. Гэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөгөөний дагуу дархлаажуулалтын аян зогсож вакцины өрөөнүүдийг Эбологийн эмчилгээнд ашиглах болоод байгаа юм. Бүгд бүтэн нэг үе дархлаажуулалтанд хамрагдахгүй өнгөрч байна. Эцэст нь хэсэг хугацааны дараа вакцинд хамрагдаагүй тэр хүүхдүүдийн дунд өвчин дэгдэх эрсдэлтэй. Тийм үн зүйл битгий болосоо л гэж залбирч байна. Thank you.